орнотгоо болоотой их гандуу их хийтэн өвөл болж ин өвөлтөө бол ерөөсө 40-51-52 чуурчин ерөөсө малыг дарааж өгөхөй өвс тоос муутай улсаас тоостой тутан нутанд болсоо үзэж харж одоо ямар хүн байна хүндрэлтэй талдаа орж байна. Тэгээ бас гайгүй бах цаг нь нилээ явж байгаа юм чинь. Тэгээ өмнөх жилүүдэд нь бороо хур ороог угаас болж өнгөрсөн жил одоо ногоо цагаа угаас болж хамгийн гол нь зудан төртөөд энэ. Өвөлжт бол одоо энд хүнд байна уу? Хон бол одоо ер нь цагаан цус өвс байхгүй аваржааныхаа бүс нутагт байгаа болохоор ерөөсө хон бол хоргодтол бол замраг байгаа. Их ү гарсан. За манайх бол сумандаа бол хоргодлоороо бол манайх бол одоо манай баг бол арай илүү өндөр явж байгаа. Арай өндөр. Манайх одоо бараг 3000 гараа явдсан байгаа хоргодлол бол.